Планогт нийслэлийн зам талбайг цэвэрлэх тусгай зориултын бага аврын 28 машиныг нийслэлийн төсвийн хөрөнгөөр худалт авч хот өгчлөлтийн газарт хүлээлгэ өгсөн. Энэхүү машин хуучин ашиглаж байсан машинаас хүчин чадал багтаамж сайтай ба өвөл зунгүй ашиглах боломжтой байна. За цэвэрлэгээний машин нь жилийн 4 улиралд саадгүй ажиллана. Хот өгчлөлтийн үйлчилгээний бүтэмжийг нэмэгдүүлэх шаарлагтай машин техникээр хангахад нийслэлийн удирдлага онцгой анхаарч байгаа лээ. 2022 онд хот өгчлөлтөд шаарлагтай тоног төхөөрөмжийг нийлүүлэхэд 4 тэрбум төгрөгийг төсөлсөн. Энэ дагуу өнөөдөр цас цэвэрлэг 28 шинэ машиныг хот өгчлөлтийн газарт хүлээлгэ өглөө. Ер нь бол Улаанбаатар хотын энэ хотын хот нийтийн аж ахуйн чиглэлийн хог хаягдлалтай холбоотой цэвэрлэгээ өөрчлөлттэй холбоотой энэ тал дээр иж бүрэн одоо машин механизмыг одоо бид нар бүрэн шинжлэх ийм зорилт тавиад эхнээсээ 28 одоо жижиг энэ аврын цэвэрлэгээний машин бол өнөөдөр бас ингээ хүлээж авч байна. За энэ 23 онд бол ер нь иж бүрэн шинжлэх ха бид нар 50% дээр хүрэхээр зорж байгаа. Ялангуяа энэ хогны том аврын одоо тээвэрлэлт хийдэг хог зөөврийн машинууд за бусад одоо энэ хотны төв аж ахуйд хэрэгтэй машин механизмуудыг Орсын холбооны улс бүгд нарамт хятад улс за Австри улстай бас хамтарж энэ хог хаягдлын нэгдсэн менежментиг хэрэгжүүлэхээр бас төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Мэдээж хөрөнгө санхүүгийн хувьд бол бас төсөв санхүүгийн хувьд хүнд байгаа хэдий ч бид нар дотоод нөөц болцоо олон улсын санхүүгийн байгууллагуудтай хамтарч ажиллах хамтын ажиллагааны байгууллагуудтайгаа одоо нийлээд 23-24 онд бол хэдүүл үе шаттай бүрэн шинчилнэ гэсэн ийм зорилтыг төлөвлөгөөг бодлогыг бол засаг дарга гаргаад одоо ингэ явьж байгаа. Бид бол бүрэн шинчилнэ. Бидэнд бол бас боломжууд бидэнд бий. За энэ маань ерөнхийдөө бас бид нар яриад байгаа одоо Улаанбаатар хотын хэмжээнд нийт ганц хот өгчлөлт биш тийм ээ. Нийт одоо 9 дүүргийн 6 дүүргийн хэмжээнд байж байгаа зам цэвэрлэгэн дээр одоо бас хүний хөдөлмөрийг хөнгөвчлөх тий одоо ийм механизм шилжсэн зүйтэй ба гэсэн дагуу одоо эхэлсэн явж байгаа. Энэ одоо үе шаттайгаа шийдж байгаагийн нэг хэлбэр ээ. Энэ 28 машин манаас манад одоо хуучин бас 20 байдаг. 20-оос одоо 17 нь яг ажил хэвийн ажиллагаатай явж байгаа. За 17 машин дээр энийг нэмэхээр бас нэлээд олон зэтүүгийн бас одоо хөдөлмөр хөнгөжлж байгаа юм. Энэ машин дээр бид нар судалгаа хийж үзсэн. За яг одоогийн байдлаар хамгийн багадаа 4 зэтүүгийн өдөр одоо зам талбайн үйлчлэгчийн хийх ажлыг одоо хөнгөжлж байгаа гэж хэлж болно тий. Сараас 2 сарын хугацааны дараа бол бас хүнд машин механизм орж ирнэ. Хотын тогтцолтод зариулсан одоо бульдозер байд юм уу, ковш байд юм уу. За хүнд аврын одоо ачааны тэргүүд гэдэг юм машинуудаас орж ирэхээр ингээ хүлээгдэж байгаа. Тэгээ үе шаттайгаар ингээ шинчлэхээд явна л гэж бодчих. Зам талбайн цэвэрлэгээ арчилгааны ажил өвлийн цаг тэр тусмаа цас орсон үед хүндэрдэгэ. Эдгээр машиныг үйлчилгээнд ашигласнаар зам талбай үйлчлэгч нарын ажил хөнгөрч бүтээмж нэмэгдэх ба жилийн дөрвөн улиралд ашиглана гэдгийг онцолсон юм а.